санаа, үндэсний хувьсгал, эрүүл Монгол хүн гэж одоо энэ дөрвөн хөтөлбөрийг ерөнхийдөө хэрэгжүүлж байгаа эдгээр маань бүгдээрээ хоорондоо хүү холбоотой. Цагаалт баярлаа. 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 Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн хөрсгийн санаачилсан цагаалт үндэсний хөдөлгөөн хэрэгжээд жил гаруй хугацаа өнгөрсөн байна. Тэгэхээр энэ хугацаанд бол цагаалт үндэсний хөдөлгөөнд хамрагдсан үйлдвэрүүд хүчин чадлаа нэмэгдүүлж үр дүнг өгөөд байна. Цагаалт үндэсний хөдөлгөөнд хамрагдсан үйлдвэрүүдийн үр дүнг танилцуулах ийм цуврал нэвтрүүлэг хийж байна. За өнөөдөр бид Орхон аймагт байрлах Эрдэнэт хевс үйлдвэр дээр хүрэлцэн ирсэн байна. Ингээд бүгдээрээ тотгошоо орж үйл ажиллагаатай танилццгаая. Өнөөдөр бид 45 жилийн түүхтэй Эрдэнэт хевс үйлдвэр дээр ирсэн байна. За Монгол улс бол 30 сая хоньтой. Үүнээс бол одоо жил бүр 30 мянган одоо тонн ноос бэлтгэдэг. За үүний 10% буюу одоо 3 мянган тонныг одоо Эрдэнэт хевс маань одоо түүхийн эдээс эцсийн бүтээгдэхүүн болгон бэлтгэдэг. Натурал текстайл группийн гүйцэтгэх захирал бүх цацралтай одоо уулзж байна. Тэгээд та одоо бүтээгдэхүүнийхээ талаар ямар онцлогтой юм бүтээгдэхүүнийн талаар танилцуулгач. За манайх жилдээ 3000 орчим тонн ноосоор одоо бэлтгэж түүхий одоо бүтээгдэхүүн хийдэг гэлээ. Хоёулаа тэр бүх бүтээгдэхүүнийг хийсэн манай дэлгүүр дээр зогсож байна. За энэ одоо манай үйлдвэрийн барилга маань өөрөө одоо маш өгөөжтэй буянтай гэдэг юм уу, маш сонирхолтой барилга. За хэрвээ одоо энэ байшингийн хаалгаар нэвтэрсэн бол чи би даасан 7 үйлдвэрийн үйл ажиллагаатай танилцж болно. За энэ 7 үйлдвэрээс гарч байгаа бүх бүтээгдэхүүний одоо худалдаа авагчдад санал болгож байгаа бүх нэр төрөлтэй танилцж болно. За нийтдээ та бүхэн маань одоо орчны оронд экспорт хийж байна. За яг 45 жилийн хугацаанд хийсэн экспортлсон орны тоо гэвэл ер нь бол нэг 30-аас дээш орны тоо яригддаг. Гэхдээ бид хэд одоо манай компани байнга тогтмол экспорт гэвэл манай экспортын номер 1 Япон улс эзэлж байна. За тэгээд Оросын холбооны улс, Хятад улс гэд ер нь бол нэг 10 орчим улсад хевсээ экспортлж байна. Ноос ноолрон бүтээгдэхүүнээ бас мөн адил нэг 10 орчим улсад тогтмол экспортлж байгаа. 45 жилийн хугацаанд нийт үйлдвэрлэсэн бүтээгдэхүүний манай 54% экспортод гарсан, 46% нь дотоодын зах зээл зарагдсан ийм статистик байгаа. За 45 жилийн хугацаанд үйлдвэрлэсэн хевсээ тооцоод үзсэн 30 сая метр квадрат хевс үйлдвэрлэсэн ийм тоо статистик гарсан. За манай гадаад улстай харилцагч нар ер нь бол яг мэдээж эрхэмлдэг өнөөдөр ер нь бол одоо доктортой үйлдвэрлэл гэдэг гэх мэтчлэн одоо ер нь бол аль болох эко химийн үйлдвэрлэл ороогүй энэ хүү бүтээгдэхүүний гэдгээр нь манай Эрдэнэт хевсийг зорж ирдэг. Энэ бол яг Монгол хоньны ноос юм байна. Хонь нь өөрөө химийн бордоо тижэл идээгүй, хонь нь өөрөө байгалийн бэлчээр одоо нүүдэлдэг бэлчээр ашигладаг. За тэгээд одоо хоньны ноосыг нь аваад боловсруулж байгаа үйлдвэр маань өөрөө яг 100% цэвэр ноосоор үйлдвэрлэл хийгээд хевсээ гаргаад ирж байна. Энэ үйлдвэр маань хаягдлаа одоо ноосныхаа хаядлыг боловсруулаад дахин бас ахаад өөр бүтээгдэхүүн хийчихэж байна. Ерөнхийдөө энэ одоо Эрдэнэт хевс гэдэг энэ компани үйлдвэрлэж байгаа одоо бүх бүтээгдэхүүнээс байгальд одоо учирж байгаа хор хохирол ер нь бага юм байна. Байгальд олон мянган жил одоо уусахгүй үлддэг юм байдгүй юм байна гэдэг утгаар нь одоо манай компаниг зорж ирдэг. Монголын энэ одоо Монгол хоньны ноосоор хийсэн хевсийг яг зорж хүмүүс хоёр худалдаа авдаг. Химийн бодог ороогүй энэ бүтээгдэхүүнээр
100% гардаг. За энэ бүтээгдэхүүн ямар онцлогтой вэ гэхээр Монгол хоньны ноосыг бид нар анх английн ялгахдаа за ер нь бол нэг 20 гаруй төрлөөр английн ялгаж байгаа. Тэрнээсээ бид нар энэ хүү стандарт 5 өнгийг сонгоод энэ бол 5 өнгийн утсаар 5 хэвс. Энэ 5 өнгийн стандарт өнгийг одоо бидний стандартыг батлаад үйлдвэртээ ер нь бол одоо бараг 20 жил болж байна. Дэлхийн одоо тэ улс орнуудын хөгжил дээшлээд үйлдвэрлэлийн ноу хау технологи дээшлэхийн хэрээр үйлдвэрүүд маань ингээд дандаа төрөлцсөн чиглэл утас бол утасны чиглэлийн үйлдвэр одоо ноолор утсаар дэлхийд дээр консайны гэж хэдтэй хамгийн мундаг том үйлдвэр байна те зарим зөвхөн хэвс нэхэх үйлдвэрүүд за тэг зөвхөн түүхийн ноос боловсруулах үйлдвэрүүд бүх үйлдвэрүүд одоо чиглэлээрээ салж идэг манай Эрдэнэт хэвс компани одоо хэвсний үйлдвэр маань ер нь бол дэлхийд дээр үлдсэн одоо бүх үйлдвэрлэлээ дотоодоо одоо ер нь бол цорын ганц үйлдвэр үлдчихэд байна. Анх ноосоо ялгахдаа технологийн бүх төрлийн чанартай ноосоо ялгаж аваад хэвсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Ер нь бол технологийн дараагийн доод зэрэглэлийн ноосоо бид нар ялгаж аваад гэрийн Монгол гэрээ эсхий хийж гин, эсхий шахаа хийж гин, ахаад дээрэс нь эсхий гудас хийж гин, угаагаад боловсруулаад цэвэрлээд. За тэгээд дараагийн бүр гологдол одоо тэр айлуудын будсан нөө лак хайчилсан одоо хоньныхоо нуруугаар дүүрэн будаг төрөгчдөг, дүүрэн лак төрөгчдөг. Тэр бүх будаг лакууд ч манай үйлдвэр дээр ачигдал хүрээд ирнэ. Тэгэхээр дараагийн бүр одоо доод зэрэглэлийн ноосыг бид нар бутлаад боловсруулаад дулаалгын материал үйлдвэрлэдэг. Бид нар эцсийн дүндээ манай үйлдвэр бол ер нь бол ямар ч хаягдлахгүй байгальд одоо ямар нэгэн хайчээж одоо хайж хөрсөн чингээсэн одоо ийм зүйлгүй үйлдвэрлэл явуулж байгаа гэдгээр одоо бид нар бол ста өөрсдөө маш их бахархдаг. Нийт Монгол улсад үйлдвэрлэгдэж байгаа үйлдвэрлэн гарч байгаа нийт дэвсний 88%-ыг өнөөдрийн хоёлаа энэ одоо үйлдвэр дотор үйлдвэрлээд одоо дэлхий болон бусад зах зээлд хүрэгдэж байгаа. За манай компани Монгол Улсын ерөнхийлөгч Ухнагийн хөрсөхийн санаачилсан цагаан алт хөтөлбөр төслийн хүрээнд 35 тэрбум төгрөгийн зээлийг авсан. Өнөөдрийн байдлаар бид 35 тэрбум төгрөгийн зээлийн 25 тэрбумыг хөрөнгө оруулалтад зарцуулсан, 10 тэрбумыг эргэлтийн хөрөнгөнд зарцуулсан. Ингээд 10 тэрбум төгрөгийн эргэлтийн хөрөнгө 50-аас дээш хувийн эргэн төлөлттэй, хөрөнгө оруулалтын зээлийн эргэн төлөлт 2027 оноос эхлэхээр төлөвлөж байна. За хөрөнгө оруулалтын зээлийн хүрээнд бид хэд ямар асуудлаа шийдэж чадсан бэ гэвэл шинээр авч байгаа тоног төхөөрөмжүүд маань нэг хүний бүтээлийг 40%-аас дээш илүү бүтээмжтэй болгосон. Өнөөдрийн байдлаар суулгагдсан хүчин чадал гэвэл жилдээ 1.2 сая метр квадрат хэвс үйлдвэрлэх хүчин чадалтай, жилдээ 1000-1300 тонн төрөл бүрийн номерын эрмэл үйлдвэрлэх хүчин чадалтай манайх ер нь бол түүхийн ноос боловсруулах жилдээ 8000 тонн түүхийн ноос боловсруулах хүчин чадалтай үйлдвэрүүд нэгэн дор ажиллаж байна. Цагаан алт гэдэг үндэснийхээ үйлдвэрлэлийн малчтаас ирсэн бүтээгдэхүүнээ 18 нэр төрлөөр ялгаж ангилдаг. Манай ялгарсаар Эрдэнэт хэвс хувьцаат компани хамгийн анхан шатны үйл ажиллагаа явуулдаг цэг байгаа. Технологийн хэрэгцээс байгалийн 5 өнгөөрөө бодгонд орохгүй яг нөгөө цэвэр байгалийн экологийн уужтайгаар ялгалтаа явуулдаг. Бахархалтай шүү дээ. Манай бидний хийж байгаа ажил чинь Монголынхон үнэт баялаг болох ноос болон тэмээ нөгөө хөөвөр зэрэг бүх ингээд малчтынхаа гараас гарч байгаа бүтээгдэхүүн хийж байгаа бахархдаг шүү дээ. Эрх үйлдвэр маань 1 сарын хүчин чадал маань 130 мянган кг утас үйлдвэр хүчин чадалтай. Одоо манай үйлдвэр нь Франц, Герман, Польш, Италийн технологи тоног төхөөрөмжтэй ашиглан ноосоо утсыг эрмэл болон эцсийн бэлэн бүтээгдэхүүн болох эрмэл утас үйлдвэрлэдэг. Цагаан алт төсний хүрээнд манад ширхтээр хатаах машин болон давхарлан орох, эрчлэх будах аппаратууд шинээр суулгагдж байгаа. Итали, Франц, Германы машинууд шинээр суулгагдж байгаа. За Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан цагаан алт хөтөлбөрийн хүрээнд манай нэх үйлдвэр дээр бол бид нэх машиныг шинээр авч суулгуулж байна. Хоёр нэх машиныг өнөөдрийн байдлаар бид нэр угсаар суулгалтанд бүрэн хүлээж аваад үйл ажиллагаа эхлүүлсэн байна. За сүүлийн машиныг одоо бид нар бол 5 сарын 20 гэхэд угсаар дуусгахаар ингээд төлөвлөгөөт ажиллаа хийгээд үргэлжлүүлж байна.
Гарапаг төлөвлөгөөний одоо дагуу бол бидний шинэ машинууд суулгадаад ингээд зах зээл дээр шинэ бүтээгдэхүүнээ бид нар бол одоо нийлүүлж эхлэх байж байна. Манайх Natural Textile Group-ийн хэн компани буюу Эрдэнэт Кашмир гэдэг компани. За Эрдэнэт Кашмир маань ерөнхийдөө бол үндсэн 3 үйлдвэртэй нэхмэл, сүлжмэл, оёмол гэсэн 3 үндсэн үйлдвэртэй. За нэхмлийн үйлдвэр маань ерөнхийдөө бол жилдээ 80,000 м бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүчин чадалтай бол сүлжмлийн үйлдвэр маань жилдээ 21,000 ширхэг цамц үйлдвэрлэх хүчин чадалтай. За оёмол маань бол бид нэр жилдээ 90,000 ширхэг оёмол бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүчин чадалтай. Эрдэнэт Кашмир компани маань цагаан алт хөтөлбөрийн хүрээнд нийтдээ 5.1 тэрбумын санхүүжилт авсан. За тэр түүгээрээ бид нар 30 тонн ноолуурын ноолуур худалдаж аваад за тэргээрээ нийтдээ одоо бид нар 80,000 м бүтээгдэхүүн 21,000 ширхэг энгийн цамцны бүтээгдэхүүн буюу иймэрхүү үйлдвэрлэлтүүдээ ерөнхийдөө хийгдээд одоо цагаат төлбөртөө хэрэгжүүлээд цагаат хөтөлбөрийн хүрээнд одоо санхүүжилтаа аваад үйлдвэрлэлтөө болон хүчин чадлаа нэмэгдүүлээд явж байгаа. Дэлхийд даяар бас юм илүү амтны гаралтай түүхий идэлтэй хэрэглэх бас юм сонирхолтой болсон байх шүү дээ тий. Тэгэхээр одоо ямар онцлогтой илүү юм нөгөө синтетик материалаас тэ хүний биед одоо яг нарсан дээр хүрдэг энэ бүтээгдэхүүнүүд одоо бид нар яагаад ийм амтны гаралтай бүтээгдэхүүнлийг хэрэглэх ёстой талаар 1900 одоо тий 50-60-аад оноос ахвалаад химийн үйлдвэрлэл маш их хөгжсөн. Тэгэл ингээл бүхэл төрлийн хүний хэрэглэж болох бүх зүйлүүдийг химийн үйлдвэрлэлээр ашиглаад хийгээлээс хевс чийсэн, хувцас чийсэн өнөөдөр дэлхийн нийтээр ингээд химийн бүтээгдэхүүнийг хэрэглэж болцсон тийм ийм болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь бол яг малын гаралтай түүхий дээр үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн ямар үнцэн шингээж ийн гэхээр энэ химийн үйлдвэрээс хоол органик бүтээгдэхүүнийг одоо яг байгалийн байдлаар бүтээгдэхүүн үйлдвэрлэхийн тулд тэр үйлдвэрлэлийн процесс маань ер нь бол нэлээд олон шат дамжлагаар ажиллаж бүтээгдэхүүн гардаг. Монголд үйлдвэрлэсэн химийн үйлдвэрлэлээс гарч ирээгүй энэ органик бүтээгдэхүүнээс хэрэглэсэй гэж одоо хүсэж байна. Монгол хоньны ноос гэдэг маань маш олон төрлийн бүтээгдэхүүн болдог. Одоо хоёлаа ингээд одоо айлын нэг унтлагын өрөөнд байлаа гэж бодоход одоо энэ хүнжил дотор маань Монгол хоньны ноос байгаа. За дэр маань хоньны ноос, тэмээний ноос байгаа. За энэ маань бас Монгол хоньны ноос. Ер нь бол хоньны ноосыг боловсруулад ийм сайхан ихмэл одоо тэ дулаахан ер нь бол хийдэг шүү дээ. За сарлагын хөвөр гэдэг маань ер нь бол олон улсад одоо маш их одоо тренд болж байгаа гэдэг юм. Одоо сүүлд одоо ер нь бол Монгол улсад сарлаг байдаг, одоо төвд улсад сарлаг байдаг гэдэг одоо хэрэглэгч нар бүр хайж ирж байгаа. Монгол улсад одоо гарч байгаа сарлагын 3 орчим хувийн юм сарлангийн сарлаг гардаг. За бараг 70-80% нь ийм бараа өнгийн сарлаг гардаг. Натурал өөрийнх нь тэмээний өнгө. Ер нь бол экспортын бүх бүтээгдэхүүнүүд 100% нэхмэл бүтээгдэхүүн ихэвчлэн натурал өнгөөр л гардаг. За ерөнхийдөө хевсэн тэнцэхгүй ноос гэж зөндөө байна. Нийт авч байгаа ноосны маань ерөөсөө 74% л хевсэн тэнцэн. Хевс хийж тэнцэхгүй ноосыг өөр ямар бүтээгдэхүүн болох вэ гэдэг дээр л одоо инженерүүд маань маш толгоогоо ажилуулсан. Энэ бол ноосон бүтээгдэхүүн гэдэг маань халуунд хөлс шингээгээд авч хүүтэнд дулаахан гэдгээр ер нь бол улирал харгалцахгүй юмсан. 8 дугаар ангиас эхлэл мал малсан. Одоо хүртэл тэгэл явжлаа. Баялагаас нааш эхлэл явлаа. Сарлагта хоньямаатай эднадуута. Манай ноосыг ерөөсөө сайн их хэрэгтэй юм. Хоньноос тэгэл энэ бүдэг байхгүй тэгэл нэг онцлог. Тэгээд том жижигээс олно чи сайхан цэвэрхэн гэж инлээ биднээс яруу. Цэвэрхэн нэг онцлог бүдэг байхгүй цэвэрхэн. Хашаалахгүй. Тэ гадаа байдаг болохоор бас шал онд эртхэн гарцсан хашаанаас. Тийм чи ямар ч өнгө. Энэ танаар байхгүй. Тий. Булаацтай авч байна. Тэг юм булаацтай авах юм шүү. Монгол улсын ерөнхийлөгч Чухнагийн хөрсөх цагаалт үндэсний хөдөлгөөн зарлаад. Тэгээ одоо нэг жилийн хугацаа өнгөрч байгаа. Ер нь энэ цагаалт үндэсний хөдөлгөөний гол зорилго нь малын гаралтай түүхий идэх илүү дотооддоо нэмэн өгөх шингэх. Тийм үү. Тэгээд
ноос, ноодор, аршир энэ гурван түүхийдээ үйлдвэрлэлийн процессыг 2 дахин нэмэгдүүлэх гэж. Тий. Тэгээд ингээ үйлдвэрүүд маань хөнгөлөлттэй, урт хугацаатай хөнгөлөлттэй зээлд хамрагдаад. Тэгээд одоо үйлдвэрүүд маань илүү чадамжтай тэгэхээр малчтын амжиргааг бас давхар дэмжинэ. Тийм шүү дээ. Тий. Тийм шүү дээ. Дотоодын эмч дотоодтой үйл бас жаахан юунд орно. Малчт ч гэсэн амжиргаа нэмэгдэнэ. Тий. Манай ч Монгол улс чи ерөөсөө нийтдээ 30 сая хоньтой. Ингээд эндээс нэг 30,000 орчим тонн ноос бэлтгэдэг. Зөв. Чи эртээр үесээ энэ хоньныхоо ноосыг цагаан алт гэж нэрлэж ирсэн шүү дээ. Бид чи өөрсдөө шар алттай бас дээрээс ингээд цагаан алт. Одоо малын гаралтай ерөөсөө амьсгалаас бусдыг нь хэрэгж болно. Зөв шүү дээ. Малын ашигчдад бүгд л ашигчдад энэ одоо ашиглахгүй юм гэж аахгүй. Малынхаа буйнд л одоо монголчууд тийм шүү дээ. Тийм шүү дээ. Тэгж шүү дээ. Малын буйныг одоо мартахын аргагүй юм да.